Нийслэл Улаанбаатар хотынхоо нартай өдрийн мэндийг үзэгчдэд хүргэж байна. My UB буюу миний Улаанбаатар нэвтрүүлэг яг одоо нийслэл Улаанбаатар хотынхоо зүүн зүгүүрт байрлах сайд захын хүрдэрсэн байна. Таны хувьд ер нь хаантай нүрс зарж байна? Мод төлө ямар үнэтэй вэ? Ярьсан үгтэй. Аа. Өгчлөө. Сарын 2,500 мянган цасны турист энэ. Сарын турист. Тий. Тэгээ энэ ямар утгатай байна аа чи? Энэ одоо зураг энэ хамаадаг. Хоол хүнсээ хоол ундаа бас юугаараа авч идэх үү гэдэг. Ер нь бол энэндээс бол маш олон асуулт гарч ирж байгаа маа. Тэгэхээр ер нь манай үзэгчдийн маань сарын орлого хэд вэ тийм ээ? Нүүр төлөөний үн, сарын хэрэглээний үн одоо хэд вэ гэдэг. Ер нь бол эндээс бол маш олон зүйл гарч ирнэ. За энийг асуулт хэвээр нь үлдээ.